Бисэн уу хаа? Хаяр таасан. За. Ачаа зур. За сайн зурч ирэв. Сайн явуу жир. Чачаг ээ. Аа. Сайн сайхан юу вэ? Оо тавьсан зурч чи. Мастагай юу? Аа. За тарганд туу сайн зурч чи. Сайн зурч чи. Оо сайн сайн явуу жир. Сарвазаа гэнэ. Сайн зурч, сайн зурч, сайн явуу жир. Сайн зурч. Оо сайн зурч. Тэгэж байна. Хэ?